барим судалгааны дүн гэсэн хэсгээс нэг хэд хэдэн зүйлийг тодруулахыг хүсэж байна л да. Тэгэхээр үндсэндээ 2007 оноос хойш 2942 хүнд холбогдох 1322 эрүүгийн хэрэгт мөрдөн байцаалт явуулсан байна. Тэгээд 1322 эрүүгийн хэрэгээс үндсэндээ 356-г нь л одоо яллах дүгнэлт үлдсэн, бусдуудын нь цагаатгаад, бусдын буцаагаад хариалаар нь шилжүүлсэн гэсэн юм дүн байгаад байна. За ингээд өөр яг энэнийхэн доотлолт нь болохоор энэ нөгөө 2942 хүнээс холбогдчихос ингээ албан тушаалаар нааваад үзэхээр улс төрийн албан хаагч нь 213 буюу 7.2%, төрийн албан хаагч нь 604 буюу 20%, төрийн тусгай албан хаагч 401 буюу 13% гээд, тэгээд төрийн үйлчилгээний албан хаагч 382 буюу 12.9%. хамгийн их сонирхолтой зүйл болохоор энгийн буюу аж ахуйн нэгж байгууллагын албан тушаалтан 1342 буюу 45% нь энд ингэж шалгуулсан байгаа хгүй. Хувийн компаниудыг би яриад шүү дээ. Хувийн компани 1342 хүнийг шалгасан ба. 2007 оноос хойш 2942 хүнийг шалгахад тэрний 50% буюу 1342 хүн баялаг бүтээгчд энэ хувийн хвшлийнх нэгэ шалгасан байгаа хгүй. Энэ бол маш том тоо шүү дээ. Маш сэтгэл эмзэглүүлмээр тоо байгаа хгүй. Уг нь бол энэ авлигалтад тэмцэх газар чинь төрийн өндөр албан тушаалтнууд эрх мэдэлтэй хүмүүстэй хамгийн түрүүнд тэмцэх ёстой юм байгуулах шүү дээ. А гэтэл өнгөрсөн жилийн өнгөрсөн одоо 2007 оноос хойш 8 жилийн турш та бүгдийн шалгасан энэ хүмүүс чинь 50% нь дандаа хувийн хвшлийнхаа амрагдсан ийм тоо байж шүү дээ. Өнөөдөр ерөөсөө яг ингээд хувийн хвшлийнхнийг одоо маш их тийм сэтгэл эмзэгдүүлэм нөхцөл байдлууд өнөөдөр үүсэл хувийн компани дээр авлигалтад тэмцэх газрынхаа очиод компани захирлыг хорьцсон. Өөрийнхөө компани одоо нөгөө тайлан баланс дээр нь өөрөө одоо та ингээ өөрийнхөө компани эзэн хүн нь шүү дээ. Компани эзэн хүнийг хорьцсон. Ийм нөхцөлүүд гарцсан шүү дээ. Хувийн компани дээр очиж шалгалт хийгээд. А тэгээд нэг баахан хүмүүсийн бизнесийнхний улсуудын нэр төрд нь одоо үндсэндээ энэ 1342 хүн хувийн хвшлээ шалгагдсан гэдэг чинь энэ хүмүүсийн одоо нэр төр тодорхой хэмжээнд талддаг. Энэ чинь ял авсан хүмүүс ерөөсөө байхгүй юм ба шүү дээ. Энэгээр чи ерөөсөө яг ингээ ялцсан яг хохирол яг юу буруутан тогтоогдсон ийм хүмүүс чинь яг та бүдрийн өгж байгаа тавар байхгүй шүү дээ. А тэгээд нэг энэ баахан хүмүүсийг одоо ингээд барьдаг, хордог, үнэлцлгүйгээр нэр төрд нь халддаг, баахан хэвлэлийн багварлууд хийдэг. А эргээд нөгөөх нь хэрэгсэхгүй болцохоор тэрийг одоо цагаатгах заяа ямар нэгэн байдлаар тэр нэр төрийн сэргийх ийм одоо алхам юм авлигалтад тэмцэх газраас ерөөс хийгдэхгүй байгаа маа. Тийм учраас өнөөдөр энэ авлигалтад тэмцэх газрын нэр төр нь унаад байна гэж би бодоод байгаа байхгүй. Тэр энэ чиглэлээр одоо ер нь цаашдаа одоо энэ бизнесийнхний хувийн хвшлийнхнийг ингээд илүү их төлхүү шалгаад ах юм уу? А яг ингээд үнэлцлгүйгээр нэр төрд нь халдчаад үнэхээр тэр нөгөө нэг буруутай итгээд нь тогтоогдохгүй, буруу тогтоогдгоо цагаатсан тохиолдолд ер нь та нарын нэр төрийн сэргийх асуудлаар ер нь ямархуу арга хэмжээнүүд авч хэрэгжүүлэх юм бэ? Энийг би нэг ойлгомжтой ямар энэ хөтөлбөр дээр ер нь ямархуу ийм зорилгоо тавигдсан бэ? Танай байгууллагын ямар зорилгоо тавигдсан бэ гэдгийг би асуухыг хүсэж байна. За хоёрдугаарт нь бол одоо сүүлдээ энэ төрийн албан хаагч одоо төрийн үйлчилгээний албан дээр тавьж байгаа усууд дээр танах тодорхойлт өгдөг болсон юм байл. Уг нь бол танахыг бол би энэ ашиг сонирхлын зөрчилгүү гэдэг тодорхойлтыг л өгөөл болоо гэж ойлгож байгаа. Гүйлээрэ. А гэтэл сүүлд одоо тохиолдлоор бас нэг миний таньдаг хүн нэг албан тушаал дээр очих гээд зүгээр улсын үйлдвэрийн газар дээр тодорхой нэг баг шиг албан тушаал дээр очих гээд тодорхойлт авахд тэр нь ашиг сонирхлын зөрчилгүү гэд бичсэн мөртлөө араас нь энэ ажлын байран дээр тохирохгүй гэж ажиллах тэмцэх газар үзэж яах гэсэн иймэрхүү бүр одоо төрийн албаны төрийн албаны зөвлөл нь өөрөө энэ хүнийг тэр албан дээр тэнцэнэ гэдэг тодорхойлтой гарч байхад та нар өөрөө төрийн албан дээр нь тэнцэхгүй гэдэг ийм тодорхойлт гарч байгаа бол жинхэнэ ёстой ашиг сонирхлын зөрчил гарч ийнэ гэж ингэж хүнд ойлгож байгаа хэрэг. Энэ зүйл дээр бас би тодорхой хариулт авахыг хүсэж байна. Өнөр хоёр хариулъя.